Сонсгоно Special Planning podcast-ийн мэдээлэл судалгааны хэсэг эхэлж байна. За, манай подкастын дараагийн дугаар бол хот төлөлт ба аялал жуулчлал гэсэн сэдвийн хүрээнд биднээс ярилцахаар бэлдэж байгаа. За, уламжлал ёсоо подкастынхаа хилцэх сэдвийн хүрээнд биднээс хийсэн судалгаа мэдээллийг хүрэхэд бэлэн боллоо. За, дэлхий дээр бол жилдээ бол 1.4 тэрбум хүн болол аялж байна. За, үүнээс бол 1.7 их 80 ам.долларын бол орлого болдог байна. За, дэлхийн жуулчдын тоог ингээд төв дэлхийгээр нь харьцуулж үзвэл хамгийн их жуулчдыг хүлээж авч байгаа твээр бол Европ төв шалгарсан байна. За, Европ төв бол 710 сая жуулчид хүлээж авч үүнээсээ бол 570 тэрбум ам.долларын орлого болдог. За, Америк төв бол 216 сая жуулчин хүлээж авч жилдээ бол 334 тэрбум ам.долларын орлого болдог байна. За, тэгвэл Аз намхан далайн бүс бол жилдээ 400 сая жуулчин, зүүн хойд Аз бол жилдээ 170 сая жуулчин хүлээж авдаг. За, жуулчдыг дотор нь төрлөөр нь авч үзвэл эрүүл мэнд шашны аялал жуулчлал бол нийт аялагчдын бол 27%-ийг нь, за бизнесийн аялал жуулчлал бол 13%-ийг нь, за бусад чиглэлээр буюу дийлэнх нь бол амралт аялал зугаалгын чиглэлээр бол 56% эзэлж байна. За, дэлхий дээрх нийт жуулчдын энэ аялахтаа сонгож байгаа тээврийн ирсэн сонголтын хувьд нь судлаад үзвэл 58% нь бол нисэх онгоцоор, за 36% нь авто тээврээр, за 2% нь галт тэргээр, 4% нь бол усан онгоцоор аялж байна. За, дэлхий дээрх энэ аялагчдын хүлээж авч байгаа улсуудын хувьд ингээд топ 10 улс нь бол нийт аялагчдын бол 40%-ийг нь өөртөө хүлээж авдаг байна. За, тухайлбал Франц улс бол жилдээ 89 сая жуулчин хүлээж авдаг бол Испани улс бол 83 сая жуулчин бол хүлээж авдаг байна. За, тэгвэл орлогын хувьд хамгийн топ энэ 10 улс нь бол нийт аялал жуулчлалаас олж байгаа орлогын бол 50%-ийг нь бүрдүүлж байна. За, үүнд бол Америкийн нэгдсэн улс бол авж байгаа аялал жуулчлалынхаа тоогоор бол топ 3-т байгаа боловч олж байгаа орлогын хувьд бол хамгийн их буюу жилдээ бол 214 тэрбум ам.долларын бол орлого олж байна. За, дэлхийн эдийн засгийн форумаас жил бүр гаргадаг энэ аялал жуулчлалын чадрын, Азийн аялал жуулчлалын чадрын өрсөлдөх чадрын индекс дээр бол 140 улсаас бол Монгол бол 93-т жагссан байна. За, энэ бол үндсэндээ ингээд 14 шалгуур үзүүлэлтээр Монгол улсын аялал жуулчлалын өрсөлдөх чадрыг бол тодорхойлж байна. За, та бүхэн танилцуулбал олон улсад нээлттэй байдлаар бол Монгол 140 улсаас 128, за аялал жуулчлалын салбарын тэргүүлэх чиглэл бол 85, за мэдээлэл харилцаа холбооны бэлэн байдал бол 85, за хүний нөөц хөдөлмөрийн зах зээлд одоо энэ аялал жуулчлалын салбарын хувьд бол биднээс 140 улсаас 78, за эрүүл ахуйн хувьд бол Монгол улс бол 140 улсаас бол 38-д ирэмлэгдэж байна. За, аюулгүй байдлын хувьд бол Монгол улс 62, за бизнесийн аялал жуулчлалын орчны хувьд бол 140 улсаас 83-д ирэмлэгдэж байна. За, Монгол улсын нэг давуу тал нь юу вэ гэхээр дэлхийн Азийн улсуудын өвний хувьд одоо өрсөлдөх чадрын хувьд биднээс 140 улсаас 7-д ирэмлэгдэж байгаа нь маш давуу тал байна. За, байгаль орчны доктортой байдлын хувьд 131, за агаарын тээврийн дэд үтцийн хувьд бол 140 улсаас 97-д ирэмлэгдэж байна. За, газрын тээвэр бомбын дэд үтцийн хувьд 140-оос 126-д, жуулчны үйлчилгээний дэд үтцийн хувьд бол 105, за байгалийн нөөцийн хувьд бол 62, за соёлын нөөц болон одоо бизнесийн аялал жуулчлалд бол 149-оос 59-д ирэмлэгдэж байна. За, үндсэндээ ингээд дундаж оноо бол 3.5 гэдэг үнэлгээгээр 140-оос 93-д ирэмлэгдэж байгаа. Тэгэхээр Монгол улс бол жилдээ авж байгаа жуулчдын тоогоо нэмэгдүүлэхийн тулд дээрх үндсэн 14 шалгуур үзүүлэлтийг бол сайжруулах шаардлагатай байгаа. За, тэгвэл Монгол улсын хувьд энэ аялал жуулчлалын салбарын одоогийн байдал ямар байгааг хэлэндээ. За, халдварт COVID-19 дэлхийд дахин гарсандаа холбогдуулан манай улс бол 2020 оны 1-р сарын 31-ний өдөр бол хэлийн бомбуудаа хааж эхэлсэн байгаа. Тэгэхээр одоо миний танилцуулах тоо баримт бол ерөнхийдөө 2019 оны тоо баримтууд байгаа. За, 2019 оны байдлаар Монгол улсын хилээр бол нийт 637 мянган гадаадын иргэн болол зорчсон байна. Түүнээс 89.4% нь бол Монголд 30 хүртэлх хоног байхаар 8.6% нь бол 90 болон түүнээс дээш, харин зөвхөн 2% нь бол 30-аас 90 хоног бол ирэхээр
төлөвсөн байгаа юм байна. За эдгээр жуулчдын бүс нутгаар нь авч үзэх юм бол 61.9% нь бол Аз намхан далаагаас ирсэн хүмүүс байгаа маань. За 32.8% нь бол Европоос, 4.3% нь бол Америкаас, 0.4% нь Африкаас, 0.8% нь бол ойролт орнуудаас ирсэн байгаа маань. За ингээд нийт Монгол улсын хилээр бол 2019 оны байдлаар бол 3 сая 43 мянган хүн орсон болол гарсан хүний тоон 3 сая 52 мянга байгаа юм байна. За ингээд 2019 онд бол ирсэн жуулчдын тоо бол 577,300 жуулчд ирсэн байгаа маань. Энэ нь бол 2016 онтой харьцуулахад 173,190 мянган жуулчдаар л өссөн үзүүлэлттэй байгаа. Эдгээр ирсэн жуулчдын иргэншлэр нь авч үзэх юм бол хамгийн их жуулчд бол бүгд найрамд дахиад ард улсаас ирсэн юм байна. 168 мянган жуулчд бол ирсэн юм байна. За дараа нь бол Оросын холбооны улсаас 141 мянган жуулчд ирсэн юм байна. Түүний дараагаас бол бүгд найрамд Солонгос ард улсаас 101 мянган жуулчд ирээд Арлын Японоос бол 24 мянга, Америк нэгдсэн улсаас бол 18 мянган жуулчд ирсэн байна. За манай улсад визгүй зорчдог нийт 25 ширхэг улс байдаг юм байна. Эдгээр улсуудаас бол хамгийн түрүүнд 1994 онд Филиппин улс манай улсад 21 хоног визгүй зорчих эрхээ авсан болол хамгийн сүүлд Эквадор улс манай улсад бол 30 хоног визгүй зорчих эрхтэй байгаа юм байна. За эдгээр визгүй зорчиж байгаа улсуудын нөгөө манай улсад байх хугацаа нь бол харьцангуй өөр байгаа. Хамгийн их хугацаатай орон гэх юм бол 90 хоног манад зорчиж байгаа улсууд гэх юм бол Казахстан, Беларусь, Бразил, Чили улс байгаа. За хамгийн бага зорчиж байгаа иргэд гэх юм бол Гонконгийн иргэд бол 14 хоног бол манад зорчиж байгаа юм байна. За эдгээр Монголд жуулчлалаар ирсэн хүмүүсийн зорилго нь бол 36% нь бол үзэсгэлэнт байгаль, зэрлэг ан амьтад болон эко аял жуулчлалыг бол сонирхож ирдэг болол 30% нь Монголын уламжлалт ёс заншил, соёл, нүүдэлчин ахуйг бол танилцах гэж ирдэг юм байна. 13% нь бол Монголын түүхийг тойрон аялахыг ирж байгаа бол 9% нь бол адлын явдал бол сонирхох гэж ирдэг юм байна. За үлдсэн 12% нь бол бусад шалтгаанаар бол манай улсад ирдэг юм байна. За Монгол улсад ирсэн нийт жуулчдын 69.7% нь бол 2-оос 3 дугаар улиралд ирдэг байна манай улсад. Тэр нь 4-өөс 9-р сар гэсэн үг. Яагаад энэ улиралд ирдэг вэ гэхээр өвлийн улиралд ирэх жуулчдын тоо нь бол харьцангуй бага байдаг. Өвлийн улиралд бол цаг уур эрсдэс уур амьсгалтай мөн өвлийн аял жуулчлал бол манад хараахан сайн хөгжөөгөө үгээс бол шалтгаантай байж магадгүй байгаамаа. За ингээд жуулчдын аяллаа задаргааг та бүхэндээ танилцуулъя. Судалгаанд хамрагдсан жуулчдын бол 35% нь бол аяллаа задаргаагаа дэлгэрэнгүй бичсэн байгаа. За тус мэдээлэлээс харахад бол өөрийн төр агентгаар дамжуулан аялал захиалсан жуулчдын бол дундаж мөнгө нь бол $2187 ам доллар бол зарцуулсан байгаа. Монголын төр оператороос бол аялал худалдаж авч байгаа нь бол 48 мянган ам доллар төлсөн байгаа. Үүнд тухайн хүний худалдаа авалт, авсан бэлэг, ноолуурын эдлэл, дурсгалын зүйлсүүд бол багтсан байгаа. За харин аялын багц худалдаа авахгүйгээр өөрөө аялал зохион байгуулсан жуулчд бол дунджаар 1658 мянган ам доллар буюу дараах байдлаар бол задаргаа орсон байна. Үүнд бол тээвэр $421, байр сууц болон зочид буудал $400, худалдаа авахд бол $319, хоол ундад бол $246, үйлчилгээнд бол $272 гээд тус бол зарцуулсан байгаа юм байна. За тэгээд манай гадаадаас ирсэн жуулчид маань бол Монгол улсаас яг юу худалдаж авдаг юм бэ гэх юм бол 43% нь бол ноолуур эдлэл худалдаж авдаг юм байна. 28% нь бол гар эдлийн зүйлс худалдаж авдаг бол 12% нь футболк болон хувцас худалдаж авдаг. Энд бол үндэсний хувцас дээл тиймэрхүү юм багтдаг юм байна. За 6% нь бол гоо сайхны бүтээгдэхүүн, үлдсэн бас 6% нь бол ном авч байгаа бол 5% нь бол бусад эд зүйлс худалдаж авах гэж ирдэг юм байна. За ингээд 2019 оны аялал жуулчлалын салбарын орлогоор нь та бүхэнд харагдаж байна. 2016 онд аялал жуулчлалын салбарын нийт орлого нь бол $312 сая ам доллар байсан бол 2019 онд энэ тоо бараг 2 дахин үржигдээд $607 сая ам доллараар бол хүрсэн байна. За 2020 онд бол ковид цар тахал гарсантай холбогдуулан эдгээр тоо маань бол унаад 43 сая ам долларт бол болсон юм байна. За дотоодын нийт бүтээгдэхүүний эзлэх хувь бол энэ салбар бол 2016 оны байдлаар бол 2.8% байсан бол 2019 онд 5% болж өссөн юм байна. За 2021 он 1-р улиралд бол манай улсын хилээр орсон гадаадын зорчигчид бол өмнөх үеийнхээс 37,1%-аар буюу 90.2%-аар бол
буурсан ийм үзүүлэлт байгаа юм байна. За тэгвэл аялал жуулчлалын салбарын эдгээр асуудлууд нь манай хот байгуулалтын бодлогын баримтчгүүдэд хэрхэн туссан талаар та бүхэнд тавьж танилцуулъя. За Улаанбаатар хотын 2020 оны хөгжлийн ерөнхийлөгөөний тодтол 2030 он хүртэл хөгжлийн чиг хандлага бол 2013 онд Улсын их хурлын 23 дугаар тогтоолоор батлагдсан. За тус хөгжлийн бодлогын баримт бичиг нь бол үндсэндээ 6 тэргүүлэг чиглэлтэй. Үүний нэг тэргүүлэг чиглэл нь бол аялал жуулчлалын чиглэлээр байгаа. За тухайлбал энэ гадаад дотоод жуулчлалын сонирхлыг татсан нүүдлийн аялал жуулчлалын хот болно гэж бол хөгжлийн ерөнхийлөгөөнд бол тусгасан байдаг. За тус хөгжлийн ерөнхийлөгөөний хүрээнд бол судалгаа хийгээд үзэхээр Улаанбаатар орчмын нутаг дэвсгэрт бол үндсэндээ 205 одоо эртний тийм түгэнд урсгал газрууд бол байна гэж судалгаагаар гарсан. За үүнийг тодруулбал 61 археологийн дурсгалт газар, 7 сүм, за 42 хөшөө, 16 дурсгалт газар, за 51 барилга одоо байгууламж, түүхэн барилга байгууламж үндсэндээ байна гэж байгаа. Тэгэхээр үндсэндээ энэ Улаанбаатар хотын хувьд бол хөгжлийн ерөнхийлөгөөний хүрээнд энэ 20 оны тодтол батлагдсанаас хойш 6 жилийн хугацаанд хэрэгжил харьцангуй одоо бага байсан. За энэ бол үндсэндээ хөгжлийн ерөнхийлөгөөний хувьд энэ тухайн энэ асуудлыг салбарын асуудлыг бүрэн шийдвэрлэх боломжгүй учраас хөгжлийн ерөнхийлөгөө батлагдсны дараа бол салбарын мастер төлөвлөгөөнүүдийг бол боловсруулах шаардлагатай байдаг. За энэ нь бол аялал жуулчлалын салбарын хувьд бас тодорхой бүрэн хийгдэж чадаагүй учраас 20 оны тодтголын хувьд бас энэ аялал жуулчлалын салбарын энэ хэрэгжил бас бага байсан юм аа. За яг одоо Улаанбаатар хотын 2040 оны хөгжлийн ерөнхийлөгөө боловсруулах ажил бол хийгдэж байгаа. За 2040 оны хөгжлийн ерөнхийлөгөө боловсруулах ажлынхаа хүрээнд бол дэлхийн энэ хотчлтын үндсэн зарчим, за ирээдүйд бий болох энэ хотын эдийн засгийн нөөц, за Улаанбаатар хотын одоогийн байдал тулгамдж байгаа асуудлуудыг үндсэндээ судалж, за маш олон эрдэмтэн судлаачдаар хилцүүлэг зохион байгуулсны хүрээнд дээр төлөвлөлтийн үндсэн концепц маань бол батлагдсан. За концепцийн хүрээнд бол одоо төлөвлөлтийн ажил бол боловсруулагдж байна. За 2040 оны хүрээнд бол үндсэндээ Улаанбаатар хот бол амьдрахад таатай орчин бүрдүүлсэн хот байхаар бол үндсэн алсын хараагаа тодорхойлж байна. За үүнийхээ хүрээнд бол 31 зорилт 111 дид зорилтуудыг дэвшүүлж байгаа. За үүний нэг үндсэн нэг зорилт маань бол энэ аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх бодлого бол яг энэ 2040 оны хөгжлийн ерөнхийлөгөөн дээр сууж байгаа. За та бүхэнд харагдаж байгаачлан Улаанбаатар бүсийн хувьд бол энэ аялал жуулчлалын бол үндсэн 2 коридор бол байгаа. За 2040 оны хөгжлийн ерөнхийлөгөөний хүрээнд бол хотын эдийн засгийн бүтцийн хувьд авч үзвэл аялал жуулчлалын салбар бол одоогийн байдлаар бол нэг 2.1% эзэлдэг бол 2040 оны хувьд бол тус салбар бол 6.7% эзлэн гэж төсөөлж байна. За хотын эдийн засгийнх нь хувьд 2040 оны хувьд аялал жуулчлалын салбар бол 10 дахин өсгөөр бол энэ бодлогын баримт бичгтээ бол тусгаж энэ төлөвлөлтийн ажлуудаа бол орон зайн хувьд нь болоод эдийн засгийн хувьд нь бол ингээд нарийвчлан боловсруулж байна. За Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичиг алсын хараа 20 бодлогын баримт бичиг маань Монгол улсын их хурлын 2020 оны 52 дугаар тогтоолоор батлагдсан. За тус бодлогын баримт бичиг нь бол үндсэндээ 9 бүлэгтэй байхаар бодлогын баримт бичиг нь боловсруулагдсан. За тус бодлогын баримт бичгийн 4 бүлэгт нь буюу үндэсний нэгдмэл үнэт зүйл, за эдийн засаг, бүсэлсэн хөгжил, за Улаанбаатар ба дагуул хот гэсэн энэ үндсэн 4 бүлэгт бол аялал жуулчлалын салбарын энэ тэргүүлэг чиглэл үйл ажиллагааг бол үндсэндээ бодлогын баримт бичигтээ бол уялдуулан тусгасан байна. За тухайлбал бол үндэсний нэгдмэл үнэт зүйлд бол нүүдэлтийн соёлыг олон улсад сурталчлах, үндэсний агуулга бүхий энэ олон анги кино контентуудыг бий болгох, за үндсэндээ бол дөрвөн улирлын энэ аялал жуулчлалыг хөгжүүлэхээр бол энэ бодлогын баримт бичиг туссан. За эдийн засгийн хэсгийнх нь тэргүүлэг чиглэлд бол үндсэндээ аялал жуулчлалын салбарыг бол хөгжүүлэхээр бол тусгагдсан. За бүсэлсэн хөгжлийн энэ бүлэгтээ бол үндсэндээ аялал жуулчлалын салбарыг энэ хөдөө орон нутгийн онцлог өөрийнх нь байгалийн тогтолт эзэн засгийн боломж дээр суурилж бол бүсэлсэн байдлаар бол аялал жуулчлалын салбарыг бол хөгжүүлэхээр тусгагдсан. За тухайлбал бол энэ баруун аймагуудад бол олон ястны угсаатны соёлын үеийг сурчлах аялал жуулчлал, за хөвсгөл хангаан нуруунд бол соёлын аялал жуулчлалыг, за говь орчмын аймгаар бол амралт нөхөн сэргээх аялал жуулчлал, палеонтологийн аялал жуулчлал, за
хилийн аялал жуулчлал гэх мэтчлэр үнээр болоод үндсэндээ хөдөө орон нутгийн өөрсдийг нь онцлог суурилсан байдлаар аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхээр тусгагдсан. За яг энэ бодлогын баримт бичгийн нэг чухал зүйл бол энэ Төвийн болон Улаанбаатарын бүсийг болоод үндсэндээ бизнесийн аялал жуулчлалын чиглэлээр хөгжүүлэхээр бол энэ бодлогын баримт бичигд бол туссан. За үндсэндээ 2025 онд бол Монгол улс бол 1 сая жуулчин авахаар за 2030 онд бол 2 сая жуулчин, за 2050 онд бол 6 сая жуулчин авахаар энэ бодлогын баримт бичигд бол үндсэндээ туссан. За дэлхийд дээрх энэ ковид цар тахлын улмаас бол энэ аялал жуулчлалын салбарын бүтэц бол нэлээд өөрчлөгдөж байна. За энэ сэдвээр хүрээнд бол биднес подкастынхаа дугаараар дэлгэрэнгүйгээр бол ярилцахаар бол төлөвлөж байна. Мөн та бүхэн манай Facebook, Instagram, Twitter дээр бол өөрсдийн үзэл бодол, шүүмжил, санал бодлоо бол дэлгэрэнгүй хуваалцаад бид бүхэнтэй бол хамт байгаарай. Аялал жуулчлалыг хэрхэн хөгжүүлж болох талаар олон саналаа бас бидэнд илгээгээрэй. За, удахгүй подкастынхаа шинэ дугаараар уулзъя.